Арьсны асуудалтай бүсгүйчүүдэд зориулан TV та Home Shop нэвтрүүлэг арьс ашиглахааны бүтээгдэхүүнийг санал болгох гэж байна. За хаврын үйлрэл эхэлж байна. Хоёр үйлрэлийн цаг дээр яг бүсгүйчүүдэн маань арьс амархан хуурашаад өнгөө алдаад чийшэл дутагдаж эхэлдэг шүү дээ. Яг энэ цаг үйлрэлтэд нь тохируулаад та бүхэндээ зориулан гоо сайхны бүтээгдэхүүн санал болгох гэж байгаа маа үзэгчтэй. Тэгэхээр нүсэр үнэтэй их салонуудад очиж олон төрлийн үйлчлэгээ авах шаардлагагүйгээр арьсаа бас гэрээ нөхцөл амархан бас эмчлэх боломжтой бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байгаадаа таатай байна. За өнөөдөр танилцуулах гэж байгаа бүтээгдэхүүн бол Солонгос улсад үйлдвэрлэгдсэн 24 каратын алтан, гоожуулагч маск болон 24 каратын алтан зохины тосны та бүхэндээ санал болгох гэж байгаа юм шиг үзэгчтэй. Тэгэхээр яг миний урд байгаачлан энэ хөө зохины тос болон маск нь бол яг Солонгос бүсгүйчүүдийн хэрэглээ болсон байгаа. За Солонгос бүсгүйчүүдийн хувьд гэхэд бол арьс нь маш гоё тойлхур чиглэг байдаг шүү дээ. Тэгвэл яг энхүү бүтээгдэхүүний бас үнэн чинь хэрэглэгчд гэж хэлж болох юм. Ингээ та бүхэндээ илгэрүүд илгэнгүү мэдээллийг хүргэе. 24 каратын алтан гоожуулах маск нь 100 мг хэмжээтэй. Найрлагандаа 99.9% цэвэр алттай. Камеле цэцгийн өх, килтрин, коллаген, гонд чимсний ханд, маган цахиур зэрэг агуулсан. Азийн бүс нутаг дургадаг олон төрлийн эмээ ургамлууд болон алтны хойц, коллагеныг өөртөө агуулдаг учраас хөгшрөлтөөс урьдчилан сэргийлэх, арьсыг гүн чийшүүлэх, арьсан дээрх бохирдлыг бүрэн арилгах, арьсыг сэргээх үйлчилгээтэй. Мөн түнчлэн хуулж авах зориулалттай маскыг хэрэглэсний дараа арьс давхар сулгаагдчихсан мэт 5 мэтрэмж төрж, зарим эмзэг арьстай хүмүүсийн арьс нь улайлт үхэн харшил үүсгэдэг бол энэхүү маск нь нэгэн төрлийн желатин хэлбэр шилждэг тул хуулж авах үед ямар ч тухгүй мэтрэмж огт төрүүлэхгүй учраас эмзэг мэдрэмтгий арьстай хүмүүс хэрэглэхэд онцгойлон ач холбогдолтой юм а. Хэрэглээний хувьд та өөрийн арьсны хуурашилт гэмтлээс шалтгаалан 7 хоногт 2-оос 3 удаа хэрэглэх боломжтой. Та маска түрхэхдээ арьсаа сайтар цэвэрснийхээ дараа нүүрэндээ нимгийн жигд түрхэн 15-аас 20 минут байлгана. Хугацаа болмогц доороос дээш чиглэлтэйгээр зөөлөн хуулан авна. Нэг удаа хэрэглэхэд л арьсны өнгө сэргэн, сихнөсөө тол бүдгэрсэн үр дүн үзүүлэх болно. Харин одоо та бүхэндээ энэхүү масктай хослуулан хэрэглэх боломжтой нүдний зохины тосны мэдээллийг танилцуулъя. 40 мг хэмжээтэй энэхүү тос нь үрчлээтэж өнгөө алдсан болон нүдний доогуур хөхрөлт өгч, уудамцар үүссэн хэсгийг арилган, тэжээл өгч, үрчлээг тэнийлгэх үйлчилгээтэй. Найрлагандаа 99.9% цэвэр алт болон коллаген агуулагдсанаас гадна камелийн цэцгийн охиор баялаг юм. Найрлаганд орсон камелийн цэцэг болон коллаген нь арьсанд гүн чийгшүүл өхөөс гадна арьсыг өргөж, чангалж, уян хатан болгож, арьсны өхөцсөн эд хэсгийг цэвэрлэж, эсийн шинжилгээг дэмжин, арьсны бүтцийг тойлгор болгож, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй. Дахин сануулхад коллаген нь арьсны хөгшрөлтийг удаашруулж, үрчлээтэж суларсан арьсыг чангалдаг онцлог давуу талтай. Та энэхүү зохины тосыг өдөр бүр өглөө оройд түрхэн хэрэглээрэй. Хаврын үйлдвэрлэл эхэлсэн байна бүсгүйчүүдээ. Арьс ашиглаханд анхаарал хандуулах цаг болсон байна. Тэгэхээр өнөөдөр TV та Home Shop нэвтрүүлэг та бүхэндээ зориулан хоёр төрлийн бүтээгдэхүүнийг санал болголоо. Та бүхэн бас салонд очиж үйлчлүүлээд олон төрлийн үйлчилгээ авч эдийн засгаас бас зарлага гаргахгүйгээр хоёр бүтээгдэхүүн аваад гэрээ нөхцөл арьсаа маш сайхан ашиглах боломжийг бол та бүхэндээ санал болгосон байгаа. Та 7017-99-99 дугаард холбогдоод гэртээ болон ажил дээрээ, офис дээрээгээд хаач хургуул авах боломжтой байгаа юм шүү. Ингээд TV та Home Shop нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээ авч ийдсэн нь.